Манай цанаа Doctor's Reaction-ы энэ удаагийн дугаар эхлэх гэж байна. Энэ удаагийн дугаар дээр бид бас нэлээ өргөн тохиолддог сэдвийн талаар ярилцгаар болсон. Тэгээд эхлээд зочдоо танилцуулъя. За манай зочноор жижигч хатхан туулга оролцож байна. За зочин эмчээр манд бас манай төрөмс байгуулгын гишүүн хүүхдийн эмч намуу эмч манд оролцож байна. Тэгэхээр өнөөдрийн сэдэв сонирхолтой сэдэв байгаа. За учир нь гэвээс энд оролцож байгаа бүх хүмүүс ерхэд мэдээж ээж нар хоёрдугаар тас хоёр эмч байна. За зочин маань бас саяхан амарчсан бяцхан бэбитэй байгаа учраас яг энэ сэдвийн талаар ярилцъя гэж бодлоо. Тэгэхээр сэдэв нь болохоор юу вэ гэхээр ер нь өтгөө аталт. Өтгөө аталт. Ер нь бол монголчуудад бас нэлээд тохиолддог. Заримдаа бүр архаг өтгөө аталттай гэж хүмүүс ярьдаг тийм эсвэл хүүхдэд бас их тохиолддог жирэмсийн эмэгтэйчүүдэг тохиолддог энэ зүйлийн талаар ярилцъя. Гэхдээ хэдүүлээ бас энэ дээр зүгээр нэг ингээд ярилцаад өнгөрөх биш. Монголчуудын их иргэдийн манд гаргадаг алдаанууд тийм тэгээд тэрэн дээр нь бас буруу зөрүүтэй мэдээлэлүүд гадуур их явдаг. Тэгэхээр энийг зөв болгож бас яг энэ сэдв дээр илүү реакшн гаргаж ярилцсан чөлөөтэй. Тэгэхээр за хамгийн эхлээд хэдүүлээ хүүхдэд тохиолддог өтгөө аталтын талаар эхлээд ярилцъя гэж бодож байна. Тэгэд яг энэ тухай бид нэр жирэмсэн ээжүүдийн групп гэл за тийм сквал одоо бяцхан нэлх хүүхдтэй ээжүүдийн групп мөрөвч гэдэг ч юм уу жирэмсэн эмэгтэйчүүдийн группүүд дээр бас бичсэн. Тэгээ бичээд ерөнхийдөө яаж иргэд ямар арга хэмжээ авч ийн ер нь өтгөө аталтын талаар ямар мэдлэгтэй юм бэ гэдгийг бол харсан байгаа. Тэгэхээр огийн маань эхлээд одоо яг сая жирэмсэн 10 сар хүүхдэд тэлээ. За тэгээд хүүхдэн дөнгөж гараад жоохон байгаа. Тэр өтгөө аталтын талаар ер нь одоо тохиолдож ирсэн кейс тохиолдол байна уу? Миний үзэж болохоор би болохоор ер нь өтгөн хаталтгүй байхгүй юу? Ерөнхийдөө гай байх эсгүй л тийм. Эсгүй. Ерөнхийдөө ойр орчинд эргэн тойронд ерөнхийдөө тийм өтгөө аталтай агай хүмүүсэд байхгүй юу? Тэр намайг хүү чи ямар гоё юм бэ гэдэг байхгүй. Тэгээ би өтгөн хатсан тохиолдол нь болохоор жирэмсний үед айгүй хатдаг шүү дээ. Нөгөө өтгөн хаталтаа яад юм бага танал мэд хохтой ингээд дарж марж дээ юм уу тэлж үйлдэ. Томрох тус. Томрох тусмаа бүр ингээд өтгөн хаталттай. Тэгээд тэрэндээ маш их нөгөө нэг юу байгаад дээ. Жирэмсний үед нөгөө нэг ээжүүд болгон тэр айгүй нөгөө хэцүү байлгаад дээ шүү дээ. Тухгүй. Тэгэл нөгөө өтгөн хатгаар чинь тэгэл бид нэг юм эвгүй болчихсон. Дээрээс нь том гэдэгтэй жирэмсэн байгаа үед. Тэгээд тэр үед түүртэл. Тэгэл тэр үед болохоор би болохоор янзэн бүрийн юм хэрэглээгүй. Яагаад гэхээр би өөрөөс жоохон хашир талтай гэж бохгүй. Юм уучгаар нөгөө гипс баслаад ингэнэ хэр хүүхдэд нөлөөлөд байгаа юм. Ойр амрах орсон болгоныг өөртөө таа. Орсон болгоныг л тэгэл нөгөө нэг мэдээ жоохон чавхтай юм зэрэг гипс баслаад тэгэл хүүхдэд маань нөлөөлч хэрэг тэгэл гүрээсээр агаал ерөнхийдөө бол төрсэн. Тэгэхээр ер нь тэрэн дээр яах ёстой байдгийг тэрийг бол бас сайн мэддгүй шүү дээ. За ер нь бас дээрэс нь хүүхдэд өтгөх хандлага айгүй сүлүүд айгүй тохиолдож байна. Ир жоохон хүүхдүүд үү? Тийм нэг ихэвчлэн 3-4 настай хүүхдүүдэд ч юм уу. За жирэмсэн үед бол угаасаа нөгөө анатомийн бүтцээрээ тийм ээ гиз урагмроо тийм томрох тусам тэн дээр гизээ дараа гизээ дараа тэрнээсээ болоод үүсдэг. Дээрэс нь нөгөө нэг төмрийн бэлтгэл ухаар зэрэг хүмүүс айгүй өтгөх хандлага шүү дээ. Би ч гэсэн бас жирэмсэн бахтаа өтгөх хатдаг байсан. Аа тэгэхээр би бол төмрийн бэлтгэлийг бас нөгөө нэг оранжны жүсээр ч юм уу даруулад уух юм болвол бас уг нь нэгдүгээр төмрийн шимэлтэлт их юу илүү сайн болдог. Дээрэс нь уг нь өтгөн хаталтыг нөө эслэгтэй ингээ холж байгаа учраас өтгөн хаталт нь арай багас тийм байх харин тэгэхээр бас нэг юм болдоод байгаа. Оранж гэхээр жирэмсэн байгаад оранж гэхээр харшилтай болдог гэсэн үг тийм. Та хашир ээж байна тийм. Тийм судлаа шүү дээ. Тэгэхгүй л амруу ороод шүү дээ. Идэнгүүт ингээл нөө хүүхд тэр дотор ингээл хэцүү байгаа шиг мэдрэн шүү дээ. Эсвэл жүжигчин хүн болохоор тэгдэмөө би мэдгүй бос дээжсэг бас тэгдэмөө мэдгүй. Шууд ингээл төсөөлөн бодоод ургуулсан бодоод ингээл энийг идэнгүүт одоо би бүр ингээд пицца нэм жижиг хүм мөөгнүүдийг түүгээд ингээд түүгээд идэх байхгүй чи манай нэгнээс за наа жижиг хүм мөөг чи идэнгүүт л хүүхч гарч байгаа. Зүгээр л идэж би баг мөөг зөв хаяа иддэг мэддэг гэд бүр ингээд мөөгний төрлийн тэг гадуур хэрэг хооллохоор бол одоо жохон шалгаарч өнтер хоол энэ юу юу байна юм бэ? Орчны асуудал. Ста хашир гэж байна. Би бол одоо 3 төрхтөө 3-ын дээр нь л амьд хөдөлгөлтэй. Угаасаа нөгөө нэг бүр багасаа дутуу төрсөн нөхгүй би ч юу нээжсээ гарахтаа нэг хил 700 700 төрөөд. Оо тийм байх юм. Ийм мэдсэжтэй. Тэгэхээр ийм том. Тийм. Би дутуу хөдөлж яг дутуу нөхгүй тийм том байдаг л гэж байна. Гэхдээ яг 10 жил төгсөөд миний бүр хөдөлгөлтэй амир одоо бүр өөрийнх нь хэсэг ярьдаг. Гүнзгийг одоо яг тийм үзэгчдтэй зориулаад өөрийнхөө гүнхтүүг ярина. Өөр төрөө талхуурлаа. Тэгээд би нөгөө
Угаас айгуу турхаа өндөр болохоор нэгдүгээр нь хоол их бага иддэг. Шингийн амир бага удаг байсан. Оюутан тий анаахаа оюут нь ч ингээл явсараагаал ингээл хараал тэгэл ингээл ядраал тэгэл нэг хэсэг нэг манай ээж бас имждэг байхгүй. Гэмний охиныг л харлаал лаймр тураадах юм. Чи ер нь юу муу чинь өтгөн мөтгөн чи хаттуун баттуун гэж ээжийг асууж байгаа байхгүй. Тэгсэн чи би нуугаад ээжсэн. Айгаад. Тэг яг үнэндээ баг жил ингээд цус алдаад явсан байхгүй юу. Тэгээд сүултэн нэг чинь анимид орд юм аа тэ тэгээл амар толгомлог ирэв. За ээж үнэнэ илья гэсэн. Би хатдгий маа. Хатдгий маа тэгээ ингээд ингэдгээ гэдгийгсэн чи. Э бурхан минь чи чад өвхлээ штэ гэд. Тэгээ би бүр дөрөвдөр курстээ ер нь аль яг энэ харах хөтлөлт хатлтаас шалтгаалсан бас бицлийн хүчин тусаад. Тэгээ цоглогонд ороод. Тэгээс нөхдөө хэд 7 хүн. Бүр 7-аас 10 хоногт нэг удаа өндөр. Юу нэг нэг үтгэлтийн тодорхойлолт нь өөрө 7 хоногт 3-аас бага одоо хүндэрж ивэл энэ бол үтгэх хаталтаа гэдэг уусан бүр тодорхойлолт нь тийм байдаг. Тэгээ яг одоо оншин болохоор ерөөхдөө бол урт гэцтэй доожгосыг модтэй байсан. Тэгээд тэр нэгэд явандаа тэгтээ одоо хүүхдэд бол ингээд их тохиолддог. Ер нь бол манай төрсөрлөхийн практикт ч гэсэн нэлээх тохиолдно. А бага наснд нь бол нэг айхтар ямар зэргийн долхоос их мод бай гэдгээс шалтгаална. Тэгэхээр тэрийг одоо оншилдаг шинжилгээ өөрө барита эригоскопи байдаг швэ тий. И тацгчтай бүдүм шулуун гэдсний рентген зураг авдаг байхгүй. Тэрэн дээр бол яг зэргийн хэрэг юм байна вэ гэдгээс шалтгаалаад хүүхдэд мэдсэл хийх үү тэр эс гэсэн жоохон богн суу тайрах юм тактик юм байдаг. А гэтэл хүүхэд өсөөд аягүй хурдтай өсөж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ өсөж байгаа үедээ бол хүүхэд ингээд гитсэн ингээд татгатаад утга хаталт ингээд буураад ирдэг. Тэгэхээр энийг бас хизээ оншлох уу, ямар шинжилгээний аргаар оншлох уу, тэгээд тэр хүүхэдэд ямар арга хэмжээ авах уу. Угаасаа доолихотой хүүхэдэд мэдсэл хийхгүй бол хоолн дээр нь л анхаарна. Амьдралын хэм маяг дээр нь л анхаарна. Маш сайн хөдөлгөөн хийлгэн ус сайн болгоно, нислэг ихтэй хоол идүүлнэ гэдэг ч юм уу энэ бусад аргуудыг хэрэглэх хэрэгтэй юм шиг юм л да. Тэгэхээр тэгээ нөгөө хүүхдүүд нь одоо ингээ хүүхдэд юм тохиолдохоор эцэгчүүд манд дискгүй клизм тавьчихдаг тийм үү хизүүлдэг нөгөө хүүхдэд ингээл хамаг хөл баалсаа ингээл бид нар яах вэ гэж хүлээл хүрх амт тэгээл тэрнээс нөгөө айгаал нэг нэг удаа гал гал клизмдчихдэг тэгэнгүү тэр нь бүр ингээд дараа дараагийнхаа хүндрэлүүд өсөж байгаад байдаг тасал болгоод нөгөө гидс маань алифтаа сайн гөрүүлчихэж хөө тээ бид нар болохоор одоо ингээл нэг докторс реакшн гэж нэг хийгээл докторс ток подкаст гэж ингээл хийгээд байгаа бас ах шалтгаануудынх нь нэг нь энэ л дээ. Иргэдийн ялангуяа гэр бүлийн хамгийн одоо супер хүн бол ээж байдаг. Тэгэхээр ээж нарын эрүүл мэндийн боловсролыг ингээд сайн дэвшлүүлэхгүй л бол тэр гэрийн одоо хин амрууга юу оруулах те хин одоо баг юугаа гаргахыг ч одоо ээж нь шийдчих шнэ те чи бицхүү бицхгүй гэдэг баг те нөхрүүд бол талах авч ирэхэд талахаа л авчирна. Тэгэхээр ээж нар ч тэр гэр дэлгүүрийн бүтэн тойроод бүх хэрэгтэй бүх юм аваад байхгүй юм ангаар хавхгүйч гарсан юм хоёр. Тэгэхээр ч одоо ээж нар маш чухал. Тийм болохоор би өөрөө зэрэгтэлтэй жоохон гээд судлах гал хичээжэлж яваа ээж аахгүй юу. Ерөнхийдөө бол нэг амар супер мөпөр бол биш. Тэгэл за энийг өгвөл тэгээ манай хүүч нөгөө гидсний тим юунд орсон болохоор одоо бүр нөгөө хаалт дээр анхаарах. За яавал яах вэ? Яавал цочирд юм байна. Уулын бос хүүхдүүдийг бодвол би чинь гаста онда чипс юу мөг ерөөсөө нэг ч өгж байгаагүй. Одоо хүртэл иддэггүй манай хоёр. Тэгээд дахтал ерөнхийдөө бас хэцүү шүү дээ. Өвдөөл ах ямар нэгэн байдлаар юм олж чадлах юм тэгээд. Тэгэхээр ээж аав нар ерөнхийдөө маш сайн анхаарах хэрэгтэй. Хүмүүс нэгдэгтэй штэ өвчин болоод хилж ирдэггүй хийсж ирдэг гэдэг. Гэтэл яг үнэндээ үгүй эсэргээр хилээд ирдэг байхгүй шууд л. Үг нь бол тохиолд төглөө байн тохиол. Бид нэр 18000 сайхан хүүхдүүдээ гэртээ ингээл бүцэлөөд энэ гадаа угаасаа агаарны юм одоо орчин юм байхад өвчин тусах нь бол тодорхой. Гэхдээ энэ дээр ямар өвчин яаж оршилж яаж зөв арга хэмжээ авах вэ гэдэг чинь л айгүй чухал байгаа байхгүй. А өвчтгэ хаталтын үед бол ер нь айгүй тэр одоо миний нөгөө түрүүний хэлсэн группуд дээр бичсэн комментод бол ер нь жоохон зарим нь л их бүдүүлэг аргууд байгаа даа. Яг үндэд тэр клизм тавих бол тэмний шаардлагатай юм бас биш тий. За тэгээд чав 2 3-аар нэгдүүлнэ гэхэл одоо жишээлбэл миний хувьд бол нэг чав хэдүүл тэгээд шууд гүрэлтэл бацлаа л барыг толгойд хөлсмэс асгартлаа ингээд бацалтаа уучраас хамаагүй үйдтгүү. А гэтэл тэр чинь нөгөө ямар хүнсийг ямар хүнд өгөх вэ тий. Угаасаа гүрэлтэл гайгүй сайтай хүн дахиад гүрэлцэх юм өчгөн бол бүр дараагийн мэдлэлээ асуулт болох байхгүй. Тийм болохоор ер нь эхлээл амьдралын одоо
хингийн хим маягтаал эхлээд ахах хэрэгтэй юм шиг хөдөлгөөн хийдэг тийм гэр бүлэрээ хөдөлгөөн хийдэг. Одоо нийгмийн эрүүл мэнд гэдэг чинь ерөөсөө энэ шүү дээ. Тэрнээс бол нөгөө ханиаданд ямар юм өгөх вэ? Тэг эсвэл одоо өтгөө хаталтан дээр яг им заагаад өгөөч гэдэг мэдээллийг биднээс авахыг амар хүсдэг тийм танай тариулгыг яагаад хүсдэг гэтэл эхлээд өөрөө ингэж шийдэж болох хэвээр юмудаар шийдмэр санагдаад байгаа байхгүй. Одоо манайхан нэг юм яадаг шүү дээ нэг биднээс эмчнэрээс ганц хүсдэг юм. Нам дараад өгөөч гэх юм. Нам дараад өгөөч гэж хизээч гарахгүй гэдэг ерөөсөө нам дардаг ямар ч нүү ид шидтэй ямар ч өвчин дэр юм байхгүй. Дандаа хүнээс өөрөөс нь шилтгаасан. Одоо чиний чавга гэл тэнгууд над дээр 6 сартаа хөвгт нэг баахгүй 2 хонсон чинь чавганы шүүс ингээд шприцээр хөвгтөн ч гэдэг юм уу те. Тэрнээсээ болоо бүр ингээд гүрүүлзээд нөгөө гиз бүнцэн бацлаад. За тэгээд нөгөө нэг одоо бүх эйж нар тохиолддог штеп нөгөө нэг бах сартаа нэрэг нь гиз дүүрдэг те амир хэцүү беби колик өгдөг дандаа шүний цагаар хөвчлөн. За тэгээд ингээд нөгөө нэра хөхд маань өөрөө эхний нэг 28 хоногоос 30 хоногт одоо өдөрт нэг 4 орчим баадаг тийм ээ нөгөө памперсыг зарлах болгонд баатсан байдаг. Тэгжээс нэг гинт нөгөө баасаа хураалаа гэж монголчууд ярьдаг штеп. Тэгэнгүүт нэг 4-5 хоног ч юм уу баахгүй байдаг. Тэрэн дээр нь эйж нар яг өөхөр дандаа клизм тавьчаад ороод ирдэг. Өөх ямар тэгээ. Өөр нь бол ингээд үзэн шүү дээ. Хэрэв үнэхээр ингээд нөгөө нэг яг хүүхд төр хизээ эмчэд яаралтай хандахгүй гэхээр тэр хүүхд нэгдүгээрт амар зовирлаад уйлаад байх тий. Унахгүй байх ч юм уу тий. За тэгээд ингээд гизэн бүр ингээд цартайж дүүрэх тий. Тэр үед бол одоо эмчийн залтар клизм тавьж болно. Эмчийн хялтан дор гэж яаж байна? Эмчийн хялтан дор имлэг дотор. Гэтэлцэг нөгөө гэртээ бүр ингээд шууд тавьчих гараад ирдэг. Клизмнийх нь бүр юу нөөр шүү дээ. Нөгөө ягаан мага клизм биш. Тий. Монгол сэн клизм гэж бас байна. Сайн зэн гэж бас. Мэдтгэх юм уу? Хачаа мэдтгэх үү? Хүшээ найцаа гэж яриад байгаа. Хүшээ найцаа ийм арга байдаг гэж заая. Тэндээс уншлаа. Тэгсэн чинь нэг юм гой группээс олж харлаа л да гэсэн чинь бүр юм нэр гэсэн 9-ийн тас. Халаагаал. Шприцэр хөөхтэйхан бүсрүү шахдаг байх уу? Шар тос. Одоо энийг бол ингэ буруу үсттэй. Одоо энийг болоод манай ар түм мэдж байгаа. Нэр гэсэн ийм одоо ийм аргыг хэрглэж байна. Гэтэл эн чинь өөрөө амар хор хөнгөлт байсан. Бүдүүлэг аргалтай. Одоо ерөөсө хизээч тэр чинь хүүхдийн гэрийн нөхцөл тийм юм гэдэг бол бүр хүүхдэд нэмж хорлож байгаа гэсэн үг аахгүй. Яг уу магадгүй нөгөө нэг дээр үйдтэй ингээл арга байхгүй одоо шинжлэх ухаан бүгд байхгүй байхгүй. Гүтэ клизм гэдэг юм гараагүй ч юм уу тэр үед хэрэгэлдэг байсан гэдэг юм. Тэгэл хүмүүс одоо ч нөгөө хийдгээр зөвхөн бэлээ. Тэгэл болдог байсан гэдэг хүмүүс. Тэгэл зүгээр би ингээл өсөцсөн шүү дээ гэдэг. Ойлооч. Тэр бүр азар өссөн дээ. Тэр нь яг азар нөгөө амьдлын нухчаанд дунддаг. Тэр үед чинь ямар ч тийм агаарын бохирдол тэгээд ийм олон нөгөө нэг юуга өвчин мөвчин ийм вирус байхгүй үед тэр хүч өссөн байхгүй юу? Одоо үед чинь би одоо бодоод байгаа одоо үед энэ их утаа энэ олон вирус янз янз юм дунд нөгөө мөч ингээл өсгөөд янзчахад бид нар ингээл бол хамгаалах хэрэгтэй батал. Нэмэл хавтал. Нэмэл гэдэг үгүй ээж нар зэрэгтэй хитрхийг нөгөө мэдэмхээрээ би бол яг уу ганц бардам хэлэх юм нь ерөөсөө эмчээс асуухгүйгээр юм бол ингээд нөгөө өөрийн дураарч юм уу ихгүй яг тэгвэл одоо бас маш олон төрлийн юмнууд энэ тэгэл энэ чинь нөгөө нэг ямар заалттай яг ятгата нэг нь бол нэг одоо өтгөө хаталт гэхэд бас нэг өөр нэг заалт малттай тэг хүүхдэд яах их ийм мэд болохоор эмчээс бүр байн гаас одоо өөр эмчээс одоо цалхан цэрлэл өөр эмч харж байгаа бол мэдчихэж байгаа. Сайн байна уу гэж өөр эмч харж байгаа юм байна. Ширм хэлгээд нөө. Сүүлийн үед айгүйх тийм хүүхдийн баас зөвлөө өтгөө ийм өнгөтэй байн зүгээр үү гэх зэргээр асууж. Амьдралын бүр хамгийн гоё баяр баясгалантай үеэс хүүхдийн баасыг ирүүл хоёрыг аа тийм үү ёстэнэр басын арал баярлагдав л шээ цаачлаа нөгөө нэг хурааж хурааж байгаа баахаар тийм баахлаар мөр баярлагдав хамрын очиод нус гараад ирсэн гэдэг тийм сайхан мөр ингээ жоохон ногоон өнгөтэй байгаа тэгжээ нөгөө нэг өдөр шар байхаар би бүр нөхрийг орж ирэхэд хадгалж хадгалж байгаа үлдсэн шар гэдэг айн хойло баярч баярлаад барыг тэмдэглэхэд аа биш Эйж нар аавны хувьд ер нь тэр чинь нэг юм хүүхэд л ер нь эрүүлтэй байвал жаргалтай. Үнэ гэдсэн сайн ба муу нэгний хоорондох тэмцэл үргэлжилсээр байдаг. Тиймээс эрүүл тэнцвэрийг бий болгохын тулд сайн бактери нь муу бактериас 10 дахин илүү байх ёстой. Маягай гаструс ходоодны ашигтай бактери. Хүссэн хоолоо санаа зовлтгүй идэж, ходоод гэдэс хямрах үе гэж санаа зовлтгүй байхад тань туслана. Ходоодны хямралыг шийд, эрүүл мэндэ хамгаал, маягай. Одоо яг буруу юмнууд
зарим кейсүүдийг ярьж байгаа нь зөвхөн хин нэг нь анхаарал болох гэж яриад байгаа байхгүй. Гэтэл заримдаа яг нөгөө нэг буруу ямиг ингээд ийм байна болохгүй шүү гэж хэлээд хаа сурчилсан болох гэдэг байдаг нэг эвгүй цаг үе ирчээд байна л да. Гэхдээ энэний ард болохоор ер нь яг юу хэлгээд байгаа гэдэг санааг нь ойлгуулахын тулд бол ерөөсөө хамгийн зөв эмчилгээ одоо эхлээд зөв онцлогоо зөв эмчилгээ зөв хяналт тий. Тэгээд одоо ийм зөв одоо гэр бүлийн амьдралын хэв маяг айгу чухал байгаад байгаа маа гэдэг хэлбэр хэлмээр байгаа байхгүй. Тэрнээс бол одоо бүх юмыг шийдсэн мундаг юм бүх юмыг шийдэх мундаг тариа гэж юу байлж юунд алга. Тэгэхээр дандаа заавал тэр мисцлийн арга руу одоо шийдэхгүй эсвэл имээр шийдэхгүй эсвэл одоо эмнэлгийн байгууллагад очихгүйгээр шийдэх маш олон шийдэл боломжууд байгаа учраас яг одоо бидний энэ бэлдээд байгаа контентуудыг бүтэн суугаад үзээсэй гэж би юу аягүй хүсдэг байхгүй. Тэгээд ер нь хин контент үздэг вэ гэдээ бид нар ингээл сайхан гөөштэй хийсэн контентыг хараад харж байгаа тэгэхээр ерөөсөө яг тэр өвчнийг яг одоо туулж байгаа хүн л энэ тухай хайж чадж уушаач мэдээд байгаа. А бидний зорилго болохоор өвтгөөс өмнө энийг сонсож байгаа ч ээ чичээ өрчлөн сэргийлээд өгөөсэй гэдэг ийм мессеж өгөхгүй дэдэг. Тэгээд дандаа ингээд доор нь комент бичсэн хүмүүсээ гарахаар оо одоо яг хүүхэд маань ингээд ямар эм өхвөл гэж асуугаад байдаг. Тэгэхээр одоо энэ массажлах байх юм уу, гүрэл зөхөлгөөний сайжлах, ерөөсөө хоол хүнсээ. Тэгээд ингийн аргуудаар ингээд шийдэх боломжтой зүйлүүдийг бас ингээд шийдэж сураасаа. Аа ингээд боломжтой юм жаа. Ог юм энэ дайнд гараар орж байна. Түний. Одоо манай Европ банхны хүүхдийн юм чи намуу энэ дээр тайлбар хийлээ. Яг шинжлэх ухаанаар тайлбар. Бүх савны учныг надад хэлээд өгч. Тэр өннөө би болохоор сэтгэлзүй дагаад байх юм. Яг үнэндээ би бас энэ хүүхд тавны учрыг олмоор уух. Бүгдээ ер нь олчаад ине дуус. Яг хүүхд таву гэж надад заагаагүй хэдий ч. Шинжлэх ухаанаар ерөнхийдөө угаасаа хүүхд ингээд дүүрнэ. Яагаад дүүрдэм бэ гэхээр одоо нэг хүүхдийн хөвлийн бол чинь бүрэн хөвчөөг байдаг. Дүмж төрхтөө. Одоо нэг six pack гэж ярддаг шүү дээ. Бид ингээд басгал хэлээ. Бидний чинь six pack бидний дуу шүү дээ. Эний цаад. Тий нөгөө өхөрөл нуучаад байгаа болохоос шиг байна шүү. Тэгвэл one backyard байгаа six pack. Тэгээ ингээд нөгөө хөвлийн бол чинь ингээд өөрөө им хол байж байгаадаг. А тэгээ хүүхэд аяанда 3 сар хүрээд ирэхээр одоо нэг бүрхэн гэдэг шиг одоо хөвлийн бол чинь ингээд гүцэд хөвчөөд ирэхээр аяанда тэр гаг болно. А ингээд гиз дүүрчэнэ гэдэг нь энэ баг худалч нормал байгаагийн шинж болж дарж байгаа. А гэтэл нөгөө баадагнаал хүүхэд аав чи ерөөсөл баадагнаад л байгаа тий. Яг хөө тэр нөгөө нэг гизсийг ингээд дулаахан байлгаад тэр булчингл одоо орлуулж байгаа гэх юм уу тийм ээ. Дахиад нэг давхрах үсгэж байгаа л ухаан тайл юм байна л гэж би бол ойлгоод байгаа. А гэхдээ хэдүүлээ бол заавалчгүй ингээд дулаахан байлгана. Тэгээ ингээд нөгөө баян массаж хийн тийм ээ гэцийг нь массажлна. Гэхдээ бас массажийг хит хийлгэхгүй. Тий. Ямар нэгэн байдлаар гиз эргэлдэх тийм нөгөө энэ ямар ч юм хамгаалтгүй байгаа нэмкэн арьстай нэмкэн юм өөхөн давхрахтай байдаг дээр нь бүр их ингээд массажлаад бүр нөгөө гиз эргэлдэх уу юм юм ч юм уу болох хүндрэлүүд бас байдаг. Бүр их ингээд өдөржөнгөө. Тэгэж болохгүй тийм ээ тодорхой хэмжээнд за тэгэл нөгөө нэг хөхүүлийнхаа өмнө доош харуулсан заавалчгүй за тэгээ доош харуулж нэг жоохон байлгаж агаад хөхүүлийнхаа дараа дээшээгээ босоо ерөөсөө л нөгөө хийх хэрэгтэй тийм тэрийгэл хүлэн гэсэн үг. А тэгэхээр нөгөө нэг яг хөх тавууга битий хэргэл гэж бол би заавал хэлэхгүй гэхдээ тийм ээ хөх тавуу бол хөх тавуу бол гэхдээ яг зүгээр дээр үеэс уламж юм юм байна л даа. Гэхдээ яг хэлээд тусаад дээр үеийн аргыг болёо гэж хэлээд болсон жоо гэж хөх тавуу олоочлаа. Энэ сайн нөгөө нэг нөгөө пробиотик мробиотик ярьсан шүү дээ. А хүний энэ аягүй зүгээр сонирхолтой л мэдээлэлтэй. А одоо хүний бие илэг ууш гэл тэмээ. За жишээ нь илэг гэхэд нэг 2 кг орчим жинтэй. А тэнгууд энэ амнаас анус хүртэлх бүх хэсэгт энэ микрофлор буюу ингээд ашигтай юу бактериуд байгаа хүний тэ тэр хүртэл ингээд жинлээд үтсэн чинь а хүний биеийн жингийн 0.3% тэнцтэй юм байна. Тэр нь ойролцоогоор 1.5-аас 2 кг гэж байгаа юм байна. Тэгэхээр нөгөө бид нэр илгээ харилдаг шигээ тийм ээ яг тэр шиг энэ хэвийн бас энэ юугаа мэдрэлсэлгээ тийм микрофлороодаа бас харилж авах ёстой юм байна лээ. Яг ижлэг нэг эргэтэн байгаа даа байхгүй юу баа тээ. Тийм багы тархлааны. Тэгээ нөгөө антибиотик уухаар чи нөгөө нэг бүх ашигтай бактери үүсэж байна. Устдаг, устддаг тийм. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө хүмүүс чи хүүхдтэй антибиотик өгөхдөө давхраас ашигтай бактери өгч байгаараа гэж хэлмээр байна. Ерөөсөөр хэлж байгаа. Хэлмээр байна гэдэг нь шүү. Тавруу хэлэхгүй. Чи аюул хэцүү. Энэ хитрхийн мэдлэгтэй зүгээр мэргүй байна. Давсан бастал. Юу юм?
судлаад байгаа маа юм. Гурван хүүхэд үсгэж байгаа болохоор. Дөрвөн гурван. Дөрвөн штэ нөө баярхуучин бас ерөөсөө жинийг угаазах энэ ашигтай бактери ингээд гэхгүй л бол тэд нар чинь наауд чинь. Би сая яг оогийг араас за ингээд антибиотиктай пребиотик гэж хэлэх гэж гисэн чи унаа. Гэхдээ бас нэр мундаг байна. Гэхдээ яг ээж нар ийм байгаасаа гэж хүсдэг. Яг л зарим ээж нар бол яг тийм штэ. Тэгээ орж ирэл баг өөдөө сүүлийн үеийн гайдлайн ярих нь холгүй байдаг. Шинжилгээний төрөл мөрлөө бүр амар сайн мэддэг. Энийг хизээ өгөх юм. Уу энэ чинь ингээд өмнө бэлдэх хэвээр байдтай мэд. Тэгээд мундаг мэдлэгтэй ээж нар бол бас зөндөө байдаг. Тэр хүмүүс бол бүр баярламаар байдаг. А гэхдээ дийлэх мас маа нүрээс юм мэдлэггүй байгаад аас ер нь бол яг эмчнэрийн үед амар бид миний хувьд лав нэг ачлагын юм жоохгүй хайрцангуу клиникээс жоохон хол. Гэхдээ л ингээд мэдлэггүй байгаа байдлаас болоод мал би энэ кейсийг бол амар олоо дэржсэн ингээд таны илгэн дээр хавдар байна гэхээр л өөдөөс төмсөг яриад байдаг, төрөвлөлтшгаа яриад байдаг юм гоё гүзээтэй ах нар үнэндээ байдаг. Тэгээ энийг бүр ингээд ярих ёстой. Уучлаарай таны илэг амар өгчлөлтэй байна те ийм байна, тийм байна гэд хэлэхээр өөдөөс те би чам мөнгө өгчөө те чи миний төрөвлөлтшгааг хараадах та алимэнтөө гэж мэгэл те би яг үндэ тэр хүний дүү бол биш байхгүй юу? Ахгүй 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 ахгүй. Таны дүү юу? Гэх мэдчлээ ингээд ийм зүйлүүдийг ойлгуулах гэж энэ контентийг хийгээд байгаа учраас бас энийг бүтэн үздэг байгаас их бүр айгүй ахын дах амар айгүй хэцүү те бүр ингээд дуустал нь үзээр таарсан. Тэгээд за одоо бацаа төтгэ хаталтгаар яг энэ дээр би нэг яг дүрс орчлогын эмч баггүй миний үнсэн мэрэгжил. Тэгэхээр яг энэ дээр хизээ оншлуулах вэ гэдэг оншлогын талаар амар сэтгэлгүй болохоор төтгэ хаталтыг оншлох яхоогоор ч юм уу те зүгээр эрентгэ хэлгээд хийтэй байгааг харна уу гэхээс биш, хөлийн тайм зургаар харна уу гэхээс биш. Яг одоо тэр бүдүн гэсэн үнэхээр урт юм уу? Тэнд магадгүй ямар нэг юм ингээ бүрхтүн тэгтлэгдсэн байгаа юм уу гэдгийг хардаг шинжилгээ бол өөрөө барита эригоскофигийн доороос нь шахаж байрыг хийж хагаад рентген зураг авдаг ийм шинжилгээ байдаг. Тэгэхээр энийг бас тэр толгой дараалал хүүхдэд хийхгүй л те. Яг одоо тэр шаардлагатай тэр тодорхойлтууд нь заалтууд нь орсон хүүхдүүдэд хийдэг. Тэгээ өмнө нас өмнөх өдөр нь маш сайн бэлдэх хэвээр байдаг. Оройн өмнөх өдрийн 6 цагаас хойш хоол идэхгүй. За өмнө нь бас ингээд клизм тавиад гизээ бас цэвэрснийхээ араас бас хийж мэхгүй бол бас болдоггүй. Бас хит одоо нөгөө бүр ингээд айхтар гүрэлцэлтэй үед нь бас хийж болохгүй байдаг ч юм уу тийм. Гэх мэтчлэн юм заалтын дагуу яг зөв шинжилгээг эхлээд хийлгээд зөв оншоо тогтоохсны дараагаар өстэй нөгөө алхам алхмаар нь эхлээд амьдралын хэм маягийг нөрчлөөд гүрэлцүүлээ, эцэгтэй хоол өгөөд усыг сайн уулгаад тийм. Ялангуяа одоо нэрэ хөтэй нэмэлт ус өгч байгаа хэвээ. Өөхгүй байгаа шүү. За юм ч хэлэх байна. Бүрийг шууд зайлуулсан хэрэгсэж байгаа. Одоо болохоор нөгөө нэг 4 сар одоо 5 сар үрж байгаа болохоор одоо энэ үгий гэж бодод байна. Одоо нэг тийм 5 сар үргэлж хөхгүй. Арин тийм дан хөхөр үү? Дан хөхгүй шүү дээ. Нэмэлт байна. Ер нь хөх нь арай амар мэддэг те нэмэлт шүү дээ. Хөх нь 40% нэмэлт нь 60% юм аа. Сүүгөө цог иддэм байх те. Идэн. Гэхдээ бол сүү жоох багтай байхгүй нөө цатгаж чадахгүй. Тэнгүүт нэмэлт нь давхар. Би л гэхдээ баа 3 хөлтэй л бас бий чинь. 3 хөлтэй л мөм нь бол сайн өгөн. Гэхдээ голоор нь жоох ус уулгадаг гэсэн шүү дээ. Навчаа өгш шүү дээ. Манай багш маань нэмэлтдэг гэсэн нэмэлт жоох ус уулгаж аарэ. Дан хөх тэмээс өөрөө сахартай шүү. Би болохоор одоо нөгөө нэг юу явах гээд 4 сар гаргаад за одоо нөгөө нэг бас мэдээд байгаа аман цангадаг жоохон жоохон. Тэгээ одоо л үгүй л гэж бодоод байна шүү. Хэдэн ер нь хэдэн сартай байна. Ер нь яг энэ дэр айгүйх маргаантай байдаг. Маргаантай байдаг. Хөтэй харин би бол тэгээ жоохон жоохон. Одоо за жишээ нь одоо орс шоколад, америк шоколад гэх мэтгэнүүд байгаа тий. Зарим дээр нь усч өгч болон зарим дээр нь өгч болохгүй. За жишээлбэл 100% ингээ хөхөөрө холж байгаа үед бол хөх өөрөө уг нь бол гайхамшигтай бүтэнс тий. Энэ ус болон энэ хоолны бүх балансыг гоё ингээ тэнцвэржүүлээд өгдөг байхгүй юу? Одоо эхлээд бид нэг хөхтэй хүлхэд нэг сүцхэр өгдөг штэ тий. Тэрийг хүмүүс ингээ саачаад өгөөд өгдөг. Тэр уг нь болохгүй байхгүй юу? Өөрөө тэр нь найрлах нь нөгөө сүлд гардаг сүнээс илүү уссаар цангагийн тайлаад ингээд эхлээд өдөр усыг нугаа дараа нараас нь хоол юм орж ийна гэсэн ууг нь бол тийм бүтцтэй ингээд хэж байгаа цаа нэмэлттэй хөвгтүүд яг нь ер нь ус өгөл зүгээр нэмэлтэнд чинь болохоор тийм байхгүй шүү одоо ийм цангагаар шингэн байжсэн юм байна. Тэгэхээр яг хөхөө хөхж байгаа болвол заавал шаардлагатай биш.
Харин одоо нэмэлттэй ч юм уу тийх юм бол байж болно. Тэгтээ бас хитэх биш. Тийм үгүй ер нь бол бүр бага штэ. Бидний өдөрт 2 литр уу гэдэг шиг биш л тий. Зүгээр бол жоохон тийш биш. Одоо том нас бие төрсэн хүмүүсийн одоо яг нөгөө өтгөө хаталтын зөвлөгөөнүүд төр байгаа юм л да. Юу гэдэг вэ гэхээр усаа өдөрт бүр ингээи 2-оос 3 литр усыг тогтмол уу. Тэгтээ нэг дор нь биш л тий. Баг баар өдөртөө ингээд яг нийтдээ чиний уух хэвээр шингэний хэмжээний 3 литр орчим усыг уух хэвээр. За дээрэс нислэгтэй хүмүүс. Тэг яг нөгөө нэг нүтгэ хаталтын шалтгаануд гэд бас байгаа байхгүй. За үүнхээр төрөлхийн начин гэж болно тий. За алдмалж ирэмсэн ээжүүд. За одоо эсвэл зарим эмийн бодисын гаж нүглөнүүд нь бас тийм байна. Одоо жишээлбэл инсейтүүд яг ибупрофен тогтмол байх хэрэгтэй хүмүүс. За тэгэл сэтгэлнүүд сэтгэл нүглөнүүд юмнууд. За зарим дарал бууруулах юмнууд гэдэг ч юм уу. Гаж нүлээ ихтэй юмнууд гэдэг. Тэд нар ч ингэ нөгөө тухайн эмийг хэрэглэж явах явцад бүтгэ хаталтууд өгдөг. Тэгэхээр энэ юмнуудыг хэрэглэж байхдаа давхар нөө пребиотик болон пробиотикуудаас тогтмол ууж авах хэрэгтэй байгаад байгаа юм л да. Тэг юм бол одоо бас яг заавал тэгч бас аа. Тэгэхээр маань яа гэвэл удаан хугацаанд бас олон жил үргэлжлэх гэхлээр өөр өвчний одоо шалтгаан болж эхэлдэг. Одоо жишээлбэл шамрам гэж өвчин байна тийм. Энэ бол бас яг утга хаталт, арх утга хаталттай хүмүүс төр үүснэ. За тэгэл ер нь цус багт үгэн тийм байн байн урагдл тийм. Тэгээд ерөөсөө утга хатах чинь хүнд өөр сэтгцэнд хүртэл нөлөөлдөг. Шүн нойр нөхөхгүй. Бүр ингээд дараа дараачийн шат бүр ингээд хүндрээд идэх учраас нэг хугацаанд нь оншлоод зөв оншилчоод эмчлээд арга хэмжээгээ зөв авчих юм бол бас заавал одоо архаг хүтгэ хаталтаа гэхээр л архаг ингээд олон жил яваад байх биш. Би бол одоо зүгээр болсон. Ер нь бол яг ойтон бахта нилэн тим байж байгаа. Одоо л өдөр болгон яг айгу гоё. Тэрнээс хойш ер нь ингээд миний нөгөө арсны өнгө ч ихсэн амар өөрчлөгдөж эхэлсэн. Сэтгэл санааны хувьд ч ихсэн амар тайван болж гэж яахгүй. Яа тэгвэл өмнө бол ингээд нөгөө бид чадахгүй байгаала амар их ингээд стресстэй. Тэгээд өөрөө би засна гэдэг нь өөрөө тийм хэцүү асуудал байгаад байгаа юм. Ер нь л тэгээд амар удаан суун. Тэгээд тэр удаан сууснтай холбоотой гарахгүй байхлаар яа тэнгууд нөө миний жижиг нэлтэрхий дүлэнэлтэд ч утга атц юм чаа. Тэнгууд жижиг суцсууд ингээ хаарчдаг гэсэн нүдний ингээ бүр юм хэлгсэн суцмаа цаарад нүд улаачна. Тэгээд ийм жижиг гэн бүр арсан дээр байгаа юм хэлгсэн суцсууд хаарад ингээ хөчдөг гэсэн юм амар хүчтэй дүлжээж гардаг. Тэр ийм байдалтай заавал орлого ухаа өөрийнхөө гонгтөөд ичгөө ярьж байна. Аа яах вэ? Одоо надаас сургамж аваад ийм байдал битий өрөөрэл гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр ийм заавал ноцтой байдалд орохгүйгээр тэгэд дэрс нь юу нүтгэ хаталт юм бас нэг шалтгаан. Үнэг идсэн сайн ба муу нэнгийн хоорондох тэмцэл үргэлжилсээр байдаг. Тиймээс эрүүл тэнцвэрийг бий болгохын тулд сайн бактери нь муу бактериас 10 дахин илүү байх хэрэгтэй. Маягай гаструс хододны ашигтай бактери. Хүссэн хоолоо санаа зовтолгүй идэж, ходоод гэдэс хямрах үе гэж санаа зовтолгүй байхад тань туслана. Ходоодны хямралыг шийд, эрүүл мэндэ хамгаал маягай. Нойлд орохдоо нэг дүрмүүд барих хэрэгтэй. Яг тухтай, яг өөрийнхөө бицсийг гэсэн өчтөө ихлээд бицсэн маань. Тэгэхээр хаач гэсэн хамаагүй. За тэгээд нойлд яг суугаад, тухаа олоод, тэгээд өвдөг чинь өөрөө юу байх ёстой байна л да. Ингээ хөвлийг гэснээр арай өндөртөө ингээ суух ёстой. За тэгээ суугаад тухтай суучаад гар утсаа оролгүйгээр зөвхөн бие засахта 100% анхаарал хандуулаад гар утсаа оролдоод бичлэг үзэл өөр юм анхаарал хандуулсан тохиолдолд өтгөө нөгөө гарстай хэмжээгээр бүгд гарахгүй. Тэгээд энэ толгой чинь ийм олон юмруу бас нэг анхаарах тийм ухаантай юм бас биш шүү дээ. Бие засахч байгаа бие засалтаа 100% анхаарал хандуулахгүй бол тэгэхээр ер нь бүх хүмүүс надад нойл ухтаа утсаа авч ордог. Тэр цэвэрлэгчтэйгээ ордог. Яах гадж байгаа юм те бүр амьдрах гээд байгаа амьдрдаг. Тэгэхээр ерөөсөө яг энийг бол бас яг гэр бүлтэй хөвчл болохгүй бол энэ ялангуяа ирчүүд шүү дээ тий. Ер нь бол ирчүүд хурал алга болчихно. Аваад ороод юу хийгээд байсан бэ? Баяр хөө. Юу хийгээд байсан? Утсаа хараад юу үзээд байсан? Тэгээ ийм юм шүү дээ. Ер нь бол одоо яг энэ үзэж байгаа хүмүүс одоо 0 орохдоо утсаа болж хоолоо идэхдээ утсаа болж. За энэ хоёрыг тэгээд та яг үү. Хоол идэхдээ утсаа оролдох нь угаасаа нөгөө цадах мэдрэмжийг төрүүлэхгүй. Хүн анхааралгүй нөгөө амрууга оролж байгаа юу идэж байгаа нэгдүгээр нөгөө кафтаа идэх гэж амарч болохгүй юм. Миний амруу төмс ороод байгаа мó, махароод байгаа мó тий. Хин ер нь хэр амттай юм бэ гэдэг ингээд амар гоё мэдэрч идэх хэрэгтэй ойлч. Утсаа оролдоод ингээд л нэг дор хэр хэмжээний хоол идэж байгаа мэд контролгүй. Тэгээ орсон хоол нь шингэхгүй. Одоо хүн хоолоо хараад амны өндөгөөс ингээд шүл сайлгараад тэгээд эхнийхээ ингээд задлах юмнууд ингээд явах хэвээр. Тэгээд амжаад хотоодонд ороод дараагийн задлах ферментүүд ингээд
гарга ялгарх ёстой шүү дээ. Уцаа олж байгаа юм бол ч мэдрэхгүй. Харин тэрийг би бас сайхан мэдж аваад нөх хүүхд хүмүүс чинь нөх хүүхдүүдэд уцаа өгж байгаа тоо л өгдөг шүү дээ. Тэрийг болоорой. Болоод өгөөрэй ээж нараа. Тэр чинь ерөөсөө хүүхдийн баг ходоод нь айгүй муу шүү. Үгүй амар муу. Тэгэхээр сургууль ямар ч ингээ мэдрэлгүй үедээ байгаа байхгүй. Тэ амруу нь орж л идэг түүнээс ш. Тэгээд уцнуудын үстэй гэр бүл их нэр хурааж авч байгаа. Тойр сууж байгаа. Халуунд удаа яриад болсон. Одоо ингээс харахаар ингээ нэг бүх юм одоо бидний бүх бие ингээд мэдрэл боо сэтгэц зөвхүүлж байгаа тий. Яг сая хэлж байж та уцаа үзгэр ууг нь бол хүн нойлд суугаад ингээд им сэрэл дамжих хөстө тархинд би одоо багчаж шүү би засах гэж шүү. Тэгээд тэр импульс нь гидсэн дээр очиод гүрвэлцлийг хөдөлгөж явах хөстө. Аа нөгөө хоол идж хахад шүлсэн дээр очиж рефлекс үүсгээд шүлсийг ялгаруулаад задлаж явах хэрэгтэй. Гэтэл ямар ч тийм юмгүй учраас тийм гар утсаа үзэл ингээд суугаад байдаг тий. Тэгээ сайн нөө хэлсэн чинь нөгөө хөл жоох өндөр байх хэрэгтэй. Гидс өөрөө нэг ингэснээ ингээд нэг ийм хэлбэртэй байгаад байдаг. Бид нэг зураг хардаг шв. Энийг ингэж хөл дэше өргөжж ин арай изи гарах ингээд онголт үүсчих. Одоо нөгөө юу нь мох одоо өнцгүүд байгаа даа шв. Тэр өнцгөө жишэр зүгээр гэсэн үг шв. Там даягийн тэгшилчээд юм аа. Тэр сандалж байна ингээд. Ийм юм чинь юм ийм байна. За одоо ер нь нэг товчхондоо ястаа нэг мундаг юм чимээ гайхаа. Тэгээ нөгөө энэ одоо хоол гэд одоо тэр нөгөө эрикоскопи хийлгэтлээ те хүмүүс ингээл шууд ингээ миний үтгэн хатдаг одоо газ тэрийн хүчийг энэ миний хүчийг гэдэг тэгдэж тэрнээсээ өмнө үтгэн хаталтын шалтгаан нь юусэн ихэнх тохиолдолд баг 80% амьдралын юм аа. Ам 80% амьдралын юм аа. Энэ нөгөө нэг сүүлийн үеийн өсвөр насны хүмүүсийн үтгэн хаталтын ганц шалтгаан хөдөлгөөн багахгүй юу? Нөгөө баян уцаа үзэл ингээл хэвчэж идэг те. Дээр үт чинь бол бас нэг худлаа үүч хараагаад гүтгэн багтаа те. Нөгөө шал малаа хүртэл ингээл угаадаг. Тийш те. Тэгэхээр робот хас сурагч сураад өгч чинь бид нарт те. Тэгэл уцаа үзэл ингээл тэгэл ямар ч юм гүрвэлзэл багахгүй зүрхний булчингийн юм хашалт багахгүй амар сүрэг нөлөөтэй багахгүй. Тэгэхээр нэгдүгээр амьдралын маяга нэхгүй яг бүтэн сар амар гоё болгоч очоо гэж би гойдгийн. Нэгдүгээр усаа маш сайн уунд хоёрдугаар эслэгтэй хоол гэдэг нь одоо нөгөө нэг хүний биеийн хоолны ихэнх хувь нь нарийн гэсэн тэмдэгддэг байхгүй юу? А бүдүүн гэдс буюу одоо энэ шулуун гэсэн дэр очоод энэ өвтгөх хаталт чинь бас хатаад байгаа. Тийм усгүй ч гэдгээр гэсэн үг байхгүй юу? Усгүй болохоор хатаад байгаа байхгүй юу? Одоо хатаа чи ингээд мэрэгжлийн эслэгтэй хүн сэргэлгчээр одоо наа ээж нэрт ер нь хүмүүс мэддэггүй байхгүй юу? Тэнгүүд одоо ингэж тайлбарлах юм байна. YouTube юм уу? Одоо нэг юу гэдэг чирэнлэг ороод эслэгтэй хүнс гэж биш. Дарангуй заяа эслэгтэй бүх хүнсүүд гараад байна. Тэндээсээ тэгээ өөрөө авах боломжтой юутэйг авч хэрэглэ. А ингэж хэлэхгүй бол таа. Хоногтой авах хэвчтэй эслэг. За эхлээд ингэ хэлчихэ заяа. Эслэг нь 28-аас 32 грамм эслэг хүн ингээд идэх юм бол нөгөө нэг өтгөний байдал нь хэмээн байна гэж байгаа юм байна. За жишээлбэл алим өөрөө нэг 8 орчим грамм ч юм уу эслэгийг агуулдаг гинэ. Тэнгүүд алим лир ч юм уу 3 алим 2 лир ч гэдэг нэг алим 1 лир ч байд юм уу тийм өвд мэл ч юм уу. Яг тэрийг ингээд гоё идэх тахаар тэгээд өтгөн хэвэн л байх юм байна. Дааж бид нэр тгийж чадахгүй усаа баагууж ин тэгээ ногоо иддэг хүүхэд амар баг болсон гэдэгт юусэн. Гэхдээ бүр ингээд шүү дээ. Би сая нөгөө хүүхдүүдээ нөгөө нэг ногооных нь бид байх юу оншилт юм шүү дээ. Тэгсэн чи би бол чатхаар өгөөд байгаа юм манай хоёр хүүхэд чинь ногооны ус тийм дутагдталтай л гарчлаа. Биш витамин эрдэнэ дутагдсан. Эрдэнэ дутагдталтай. Ногоот ногоог хэмждэг юм таанад гарч. Ногоо биш. Амар яаж шин шинжээ манай эмчлэгээр хашлаа яадаг гоод панел гэх. Эрдэнэ яасан чинь бас дутагдталтай л гарч ирэв. Тэгэхээр ингээд хичээгээд өгөөд байгаа хүний хүүхдүүд дутагдталтай гарч байгаа юм чи та нараас маш сайн. Ер нь бол гэхдээ одоо ээж нарс бол маш их юмыг мэдэж авахд айгүй амархан болцсон тийм шүү дээ. Юу өхөө яах вэ? Манай хүүхд юм дутуу байна. Хаанаас ирдс бодис ихтэй ямар эслэгтэй ямар хүн сэргэлэх үү гэдгээ бол нь ухаал болчихмаар байна. Үг нь амархан шүү дээ. Ёстой YouTube дээр эслэг болоо. Би ч одоо нэх амар мэдлэгтэй төш одоо ингэж ухаж одоо зөв хүүхдтэй ямар эслэгтэй юу хүнсний бүтээгдэхүүн гэхээр миний хүүхдийн одоо идэх дуртай бүтээгт хүнээс нь юу нь байна гэдгийг судлал боллоо. Тэгэл тэрийн идэх дуртай юм чинь эслэгтэй. Тэгэл өгөөд байхад ер нь бол гэдсний тэр нэг төвжирэл мөжрөл чи үсгүр штэ гэж. Өтгөө хаталт тий. Өтгөө хаталт тий.
Өтгөө адалтч юм бас яг л гисний төвчрэлж үүсэх юм байна. Олон төрлийн бүтээн гисний хавдруудын бас шалтгаанууд, шалтгаануудын нэг бол тийм арха бүтээн адалтаа удаан хугацаанд явах байнгын одоо инглизм тавьж одоо механикаар ингэж гаргах тий. Тэр нь амьдралын буруу хэм маяг тий ус шиг одоо хэрэгцээтэй хүнсний юм бол бүр үнэхээр алга. Эхлээд за бүр айхтар одоо мундаг гоё витамин жимс сайд гэж хэлэхээсээ илүү хамгийн изи амархан зүйл бол өдөрт та ядаж нэг 2-3 литр ус уугаад сурчих. За тэгээд ма ахаад нэмэлт хэлэх нь хөдөлгөө. Одоо юу хийж чаддгийг, юу хийвэл өрт нь арай амархан байдгийг. Зарим хүмүүс бол йог хийдэг тий, зарим хүмүүс спорт хийдэг, зарим нь фитнес, зарим нь зүгээр л гүдэгч байж болно, зүгээр халахдагч байж болно. Ямар ч байсан өдөрт өөрийнхөө амьдралд 2-3 цагийг бас хөдөлгөөнд зарцуулаад за 2-3 литр ус уугаад тий ингээд явчих юм бол одоо нэг ус ингээд хүүхэд ус хүүхдэд уссаа өгөх хэрэгтэй тий. Тэгээ бас энийг одоо мэдгүй та нар бас яаж ойлгох юм бэ гэхгүй нэг зэсайнд ус уухаар ядаг гэвэл тэгэл байдаг шүү дээ. Одоо нэг нян өрчдөггүй гэдэг. Одоо тэгээд манай гэр зэсчүүлсэн. Бүх аяга зэсчүүлээд нөгөө хүүхдэд ингээ ус ийж тавьчаад бас яг уу ээж хүний л нэг бодол юм да бас ингээ гайгүй байх юм болоо. Тэгээ болж өгвөл бас тийм аль улсад гэлээ усных нь хоолой зэсхол байдаг. Европ юу нэл тэгээд юурээс бидрийг ингээ очиход гэсэн штэ ингээ жоохон ханаад төрч юм жоохон гидсэн хэмэр усаа яац инж ингээ зэс хоолойтой тэгэл би бодож таа. За манай гэрцээс аяг байх юм бол хүүхэд ядахтаа усаа цэсэн гэдгээд дуудах юм байна. За орой өглөө угасаа ус уух гэсэн юм чинь орой унтахад нь ингээ зэс аяганд нь усыг тавьчих бол өглөө уучин. Тэгээд ингээд ягаан ногоо ингээд гадных нь юм гой гой болцсон байлээ шүү дээ. Одоо үед энэ шинээр гадуур нүртэл юм шаацаа юу бүрээс халбаг зээс бүр сэрэж байна. За яг юу гэсэн сонирхолтой хэлчихье тий. Бас тэр чинь хүүхэд усаа ухтаас бас нэг давхар бас тий ийм аяган дуу. Сонирхлын төрүүлэн дээрээс төрүүлээд тэгээ энэ аяган дуух юм бол чиний гид чинь гой болно. Ингээд тэг ингээд хэлчихээр тэр хүүхэд чинь тэрнтэй угаадаг шүү дээ. Тэгэхээр яг нөгөө яг энэ гэрийнхаа хэрэглэх юм аа хүртэл амар зүс пластик юм яагаад бити юм одоо ялангуяа хөдөө орон нутагт бол ингээд битүү ингээд юм цэнхэр хуванцар савнд усанж байж байгаадаг айрыг цагаа дэнч тэн дотор байж байгаадаг гэтэл энэ ч өөр амар муу гэдгийг угаасаа нотолчоод тийш тийм ингээд бүр болио буцаад модон дээр үеийнхаа модон юм хувин савтай. За тэгээд нөгөө хүүрийн айр гэдэг шигтэй хүүртэй юм аа хийдэг эсвэл өөдөр бита тэг битанда яма хийдэг юм хөнгөн цагаан битанда гэдэг шиг гэдэг энэ хэрэглэр үгээ буцаж орохгүй болохоор бүх юм пластик хүнс одоо хийдэг юмнууд маань тийм байж болохгүй байгаа даа. Тэгэхээр ерэн зөвөр өнөөдөр хэлэхэд байгаа бид гурвын ярилцсангаа хов базангаа баг хов базаад байгаа юм ашигсэн л тийм ойлгуулах гээд байгаа. Ойлгуулах гээд байгаа зүйл маань ер нь энэ өтгөө хатал ямар нэгэн өвчлөлийг бууруулна эсвэл энэс үрдэн сэргийлэх юм тийм эмнэлэг эмчийн шаардлагагүйгээр өөртөө бид зөв за 100% бараг тэ амьдралынхаа хэм маягийг өөрчлөөд уурчлан сэргийлэх боломжтой зүйл шүү гэдгийг бас хэлмээр байна. А тэгээд өнөөдрийн дугаарыг гурлаад ингэ дуусгая. Тэгвэл бас овоо яриач. Яриач юм байна. Тэгэхээр өнөөдрийн манай Doctor's Reaction дугаарын ерөнхий ивент итгэгчээр Баягая оролцож байгаа. Тэгээд оролцогч нартаа Баягаагийн жижигэн бэлгийг гаргалаа. За би чамд өгөө би өөрөө одоо ингийн заяа би чамд өгөөд чи надад өгөө. Гурал нэг юм цагаас өрөө билж. За ингээд оролцогч. За жигчэн уламжлалтын эмч. А гэдэг нь энэ шах энэ шах. Артын эмч гэдэг нэр өгье. За намаа амжтай. За энийг надад хийх үү? За манайх чи угаасаа баярлалаа. За би бас гэр бүлдээс хэргэлдэг байгаа. Тэгээд ер нь энэ пребиотик болон пребиотикийг бас гэр бүлдээ байнга тогтмол өдөр тутмын заавал антибиотиктай хавсрах биш шүү дээ. Өдөр бүр хэрэглээрэй. За өнөөдрийн дугаар энэ бүрээд өндөрлж байна. Баярлалаа. Баяртай. Дуустал нь утсан баярлалаа.